Сайн байна уу? Таньж гин үү? Нөгөө ханын материалд нөгөө шатдаг нөгөө хархираа дэлгүүрийн нэг хоёр давхар нөгөө хүүгийн минь амийг авардаг. Баярлалаа гэж хэлэх гээд тухайн үед манай хоёр давхар нөгөө доороо дэлгүүртэй байсан болохоор аюу хурдан шатсан. Тэгээ тухайн үед бид нар чинь бүгдээрээ сандраад бид дөрөв гурван хүүхэдтэй, гурван жоохон хүүхэдтэй нөхөртэйгөө ингээд тавуулаа байсан. Тэгээ нөхөр хоёр хүүхдээ аваад цонхоор гараа нэг хүүхэд маань бүр цаад талын мухар унтлагын өрөөнд байсан. Тэгээ нөгөө нойрмог сэрээсэн болохоор өөр тийшээ явцсан, утаанд харагдахгүй. Ингээл яаралтай яг явж очиод хоёр давхрын тагтан дээр нэг эрэгтэй хүн гарч чадахгүй байдалтай тагтан дээр зогсож байхад бид тэр дээшээ би намайг доороос өргөж өгөө, би дээшээ гараад тагтыг бид тэр цонх нь хагалаад ямар ч байсан эхлээд дөрвөн хоёр том хүн гурван жоох хүүхэд эхний ээлжинд гараад өөрсдийнхөө алаг тэрийг суулгасан. Тэгээ байж байтал гэр бүлийн эзэгтэй том хүү маань алга байна гэдээ орилоод тэгээ нилээ хайгаа одоо бид нар тэр гал бол нилээ ширүүн байж лээсэн л дээ. Угаартай нилээ утаа мутаа нилээ суунаглаад сүүлдээ хүн харахын хэцүү бараг болж байгаа юм чи өөртөө нилээ бас угаарц хамгийн цаад талын өрөөнд цонхны хажууд байгаа гэж хэлэхэд тухайн газар руу яваад ороход ухаангүй байдалтай, ямар ч ухаангүй хөдөлгөөнгүй байдалтай байхад гаргаж ирээд өвлийн пэкэжиндээ ороогоод маш алаг тэрэгэн дээр суулгаад яаралтай Сонгинохайрхан дүүргийн эцсийн эмнэлгийн яаралтай тусламжийн төвд хүргэж өгч, эрчин эмнэлгэнд хүргэж өгч анхны тусламж үзүүлсэн. Одоо бодоод байхад хүүхэд маань жин том боллоо. Эрүүл саруул одоо сайхан том залуу болж байна. Цэрэгт яваад ирлээ. Тэгээ ямар сэндээ одоо тэр үеийн одоо тэр Чингис тухайн үед ингээд орж цаг алдлахгүй амь насыг авраагүй бол тэгэл хүүхэд маань тэгэл ерөөсөө зүгээр бараг тэр үед тэгэл ерөөсөө гарч ирээ шокны байдалтай. Тухайн үеийн цагдаа яг тэр дотроос юу ч хамаагүй бүтээж гарч ирээгүй л бол тэгэл миний хүүхэд бараг тэр гарч ирээл амьсгаа авч чадахгүй бас амар болох байсан юм билээ. Ажилд нь амьдралд нь ажил үйлсэд нь бүхний сайн сайхны дээдийг хүсье. Баярлалаа. Энэ жоохон сэтгэл юм. Баярлалаа. Маш их баярлалаа.